px олон гишүүнтийг x-ээс хасах нь 1 олон гишүүнтэд үлдэгдэлгүй багтдаг. Бөгөөд x дээр нэмэх нь 2 ба x-ээс хасах нь олон гишүүнт байхад ижил үлдэгдэл өгдөг бол a b тоглороо гэж. За би 100-ийн диаграм ашиглая энд. X-ээс хасах нь 1 олон гишүүнтэд үлдэгдэлгүй багтдаг учраас энийг тэгтээ тэнцвүүлчих юм бол энэ дээрээс x тэнцүү 1 болно гэсэн. X тэнцүү 1 гэдэг маань юу гэсэн үг вэ? Px 1 нь биднэрт тэг байдаг гэсэн. За нөгөө талаас x дээр нэмэх нь 2 болон x-ээс хасах нь 2-д ижилхэн үлдэгдэл өгдөг гэсэн. За эндээс x-ийг олчих юм бол x тэнцүү 2, x тэнцүү. За энд хас 2, энд 2 болох юм байна. Би 100-ийн диаграм 9-оор тэгээрүүд маань шугамын олон гишүүнт учраас тэгтээ тэнцвүүлийн нөхцлүүдийг орлуулахад энд тэнцүү байх хэрэгтэй гэсэн. За тэгвэл ийм системийг бодоход биднэрт a b хангалттай гэсэн үг. За x-ийн оронд 1-ийг орлуулчих юм бол 1-ийн 3 зэрэг дээр нэмэх нь a гүрждэг нь 1-ийн квадрат, хасах нь b гүрждэг нь 1, нэмэх нь 2 тэнцүү тэг болно. За одоо дараа нь хасах 2-ыг орлуулахаар хасах 2-ын 3 зэрэг дээр нэмэх нь a гүрждэг нь хасах 2-ын квадрат, хасах нь b гүрждэг нь хасах 2, нэмэх нь 2 тэнцүү. За дараа нь 2-ыг орлуулахад тэнцүү байх хэрэгтэй гэсэн. 2-ын 3 зэрэг дээр нэмэх нь a гүрждэг нь 2-ын квадрат, хасах нь b гүрждэг нь 2, нэмэх нь 2 болно гэсэн. За энэ систем тэгшдэглийг одоо хэдүүлээ шийдэх хэрэгтэй гэсэн үг. За энэ систем тэгшдэглийг бодох юм бол биднэрт энэ дээрээс за доотлын тэгшдэглээс шууд гарч ирэх юм байна. B-ийн тэнцүү 4 гэх хэрэгтэйсэн. B-ийн 4 бол дээдлийн тэгшдэгэд орлуулчих юм бол биднэрт A нь олдох ёстой. Тэгвэл A-ийн тэнцүү 1 болно гэсэн үг. Ингээд биднэрт A, B тоонуудыг олсон чинь A1, B4 гэдэг чинь E хариулт байна.